Эрхэм бүстэй, яг одоо бид нар сэдвэр ажиллагаа хоёр маань үргэлжилж байна. Ингээ хамтдаа намайг дагаа явна. Та бүхэн ингээ харж байгаа байх л да энд. News TV маань ингээд зөвхөн та бүхэндээ одоо үнэнийг мэдээлдэг, үнэнийг хүргэдэг ийм сайтын одоо хамт олон дээр мэдээллийн сайтын хамт олон дээр хүрэлцэн ирсэн байна. Одоо би бол гутал нь их гэдэг толгор байгаасаа гэж харж байгаад аль нэг дэвгэрхэн гуталтай хүнд нь ингээд харчин би ингээ бол. За, та нарын ажил төрөл сайн уу? Сайн байна уу? За, хэн билээ? Шүр. Шүр юу гэдэг билээ? Орчуулагч уу те? Аа за. Сэлбэрийн энэ бүтээгдэхүүнийг үрж байгаа дуулчих. Тэгээд энэ бэлгийг авснараа та бас 9-өөс 10 сарын үед гадагшаа хосоор аялах эрхийн бичгийг цуглаад энд оролцох юм. Гэхдээ ер нь бол 50 байгууллагаас л оролцох учраас хүн цөөхөн учраас магадлал өндөртэй те. Тэгээ үргэлж одоо бас мэдээллийн сайтын чинь бол байнга гадар мэдээтэй явж байгаа ш. Тийм учраас гутлаа их гоё цэвэр цэмгэр байлгаарай гэж бид нар явж байгаа. Өөр чи амжилт хүсье. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн амжилт хүсье. За, баярлалаа. Ингээд бидний сая энэ удаагийн дугаар бол бодит үнэнийг мэдээлэгч манай News TV миний байрнаас үргэлжиллээ. Ингээд тун удахгүй би танай офис дээр очино. Хамтдаа бүгдээрээ гялгар толгор цэмгэр амьдарцгаая. Та бүхэндээ дахин өдрийн мэнд хүргэе. Баярлалаа.